За үзэгчдээ та бүхэнд орой мэнд хүргэе. За шинэ оны маань анхны дугаар та бүхэнд хүрч байна. Манай төлөвлөгийн маань өдрийн зочноор одоо Японы Mitsui корпорацид ажилладаг Тэгшбаяр оролцож байна. Тэгээд ирэх нь оролцож хүрэлцээс нь маш их баярлалаа. Нэвтрүүлэгтээ орж оролцсон баярлалаа. За тэгэхээр Mitsui корпорац одоо дэлхийн технологийн салбарт маш том компани, маш олон зэрэг үйлчлэгээ явуулдаг та бас хэлж байсан. Энэ компаниас одоо ингээд манай Монгол сэргэн таныг ажиллаж байгаа сайхан санагдаж байна. Тэгээд өнөөдөр бас тантай ер нь монголчуудын байгалийн баялагийн зөв зарцуулалт гэж юу вэ гэсэн хэлцгээ тань ярьсан байгаа. Хоёул ярилцлага эхлэе. Ер нь та өөрийгөө танилцуулахгүй юу? Та ямар мэргэжилтэй вэ? Хизэнээс энэ компанид ажиллах болов уу? За намайг тийм бас ингэ тэгшээ гэдэг сайн хэлсэнчлэн одоо яг Mitsui корпорацийн ашигт малтмал металлын салбарт хөрөнгө оруулалтаа болон худалдаа хариуцсан ажиллаж байгаа. Одоо ажилд ороод 5-6 жилийн компанид ажиллаж байна. Хамгийн анх эдийн хөгжлийн эдийн засгийн байгалийн баялагаа орны хөгжлийн эдийн засгийн хөгжлөдөө сэдвээр Японд Кобегийн сургуулиуд, Хитаци башгийн сургуулиас бакалавр, мастерын зэрэг хамгаалаад эдгийнхээ тарин компанид ажилласан байгаа. Тэгээ манай компани болохоор ерөөхдөө жоохон товчхон тайлбарлал одоо нийтийн дэлхийн 65 орнд 140 салбартай. Тэгээд ер нь хүний амьдралд хэрэглэж болох одоо ерөөсөө юу л болон бараг тэр бүх салбарт хөрөнгө оруулалт болон худалдаа хийдэг. Тухайлбал ашигт малтмал, эрчим, хүч, дэд бүтэц, эрүүл мэнд, IT, venture capital гэдэг юм уу те хүнс хөдөө аж ахуй гэх зэрэг бүх салбаруудад хийдэг. Тэгэхээр 140 гаруй салбар орнуудаараа тэгээд хэмжээ нийтдээ 470-аад гаруй охин компанитай дэлхийн нийтэд тийм олон үндэстэн дамжсан тийм корпорац ажиллаж байгаа. За маш байхaltaй. Тэгэхээр маш том үйлчлэг авалтын корпорацнаас чухал салбарт ажиллаж байгаа юм байна. За тэгээд та хэллээ шүү дээ одоо эдийн засгийн хөгжил эдийн засгаар одоо магистр бакалавр хамгаалжсэн. Тэгэхээр ер нь зөвхөн байгалийн баялагийн зөв зарцуулалт, буруу зарцуулалт гэдэг л одоо бас төвч ч юм уу эдийн засгийн ярьдаг л та бол энэ чиглэлээр яг сурч төгссөн юм байна, магистр хамгаалсан юм. Тэгэхээр ер нь байгалийн баялагийн зөв зарцуулалт гэж томьёолол юу гэх юм бэ? Тэгэхээр одоо ингээд жоохон байгалийн баялагын тухай ярих гэж байна. Гэхдээ энэ бол зөвхөн миний өөрийн судалгаан дээр л өндөрсөн одоо хүртэл сурч явсан. Тэгээд жоохон хувийн бодол орсон байгаа юм хэлээд. За тийм бодох хэрэгтэй хаа гэж байна. Тэгээд ерөнхийдөө байгалийн баялагын зөв зарцуулалт гэдэг маань өөрөө маш том сэдв. Дэлхийд даяар байгалийн баялагтай орнууд маш олон байдаг. Тэгээд энийхээ тухай эхлээд ярихаа өмнө байгалийн баялаг гэж жоохон юу вэ гэдгийг эхлээд тодорхойлсон дээр хаа гэж бодож байна. Тэгэхээр мэдж байгаа одоо Монгол орнуудын салбарлж нүүр салбарлж тэдгээр маань байгалийн баялаг мөн ой мод байна, ус байна, усан дотор байгаа загасч гэдэг юм уу, ой модын дотроос гарч болох тэр моднууд их зэрэг өөрөөр хэлбэл байгаль дээр оршиж байгаа түүнээс эдийн засгийн үр ашиг гаргаж болох тэр зүйлүүдийг бүгдийг байгалийн баялаг гэж нэрлэдэг. Тэгэхээр дэлхийн нийтдээ устай орнч гэдэг юм уу, ой модтой орн гэдэг бүгдийг оролцуулах юм бол 160-70 орнууд ер нь байгалийн баялагтай орн гэж хэлж болно. Тэрнийх нэг нь Монгол байгаа гэж хэлж болно. Тэгэхээр байгалийн баялаг гэдэг нь дэлхий дээр ингээд тогтоод үзсэн байгаа зүйл гэдэг чинь хязгаартай. Хэрэглэх юм бол цаашдаа дуустдаг тийм зүйл байгаа. Тэгээд эдийн засгийн талаас байгалийн баялагын үр ашигтай зарцуулалтыг судлах гэхээр тэр хязгаартай зүйлээ хэрхэн цаашдаа урт хугацаанд тогтвортой эдийн засгийн хөгжилд ашиглаж болохоор хязгааргүй хэрэглээнд хувиргах вэ гэдэг маань байгалийн баялагын зөв зарцуулалт болох юм болов уу гэж тэгж тайлбарлаж ер нь өргөн утгаараа тайлбарлаж болох юм. Хязгаартай хэрэглээд одоо хязгааргүй хэрэглээнд шилжүүлэх тэр хэлбэр арга барилыг одоо зөв зарцуулалт гэж нэрлэдэг. Зөв зарцуулалтыг хэрэгжүүлж болно. Тэгэхээр хязгааргүй хэрэглэх боломжтой зүйл нь гэх юм бол одоо хүний баялаг гэж болно тий боловсрал гэж болно нийгэмтэй тогтсон боловсралтай хүмүүсийг үлгэж чинь тэр хязгаар нь барагдахгүй зүйл шүү дээ. Нөгөө талаас урт хугацаанд дэд бүтэц гэдэг юм уу тэр зүйлүүдийг одоо бас цаашдаа доктортой хөгжилд хэрэглэх заашгүй шаардлагатай зүйлүүд гэж үздэг. За маш их баярлалаа. Манайхад ч нөгөө байгалийн баялаг гэхээр л яг л одоо нөгөө бидний нүдэн дээр ил байдаг хамгийн их ам өгдөг нөгөө нүүрс нөгөө зэсэл яриад байгалийн баялаг гэдэг. Тэгвэл манай Монгол оронд маш олон төрлийн байгалийн баялагтай их сайхан нутаг уулс цаа яжээ гэж ойлгож болох нь байна. За хязгаартай байгалийн баялаг гэдэг үл хязгааргүй хэлбэр шийдвэрлэхийн тулд одоо монголчууд юу хийх хэрэгтэй юм бэ? Одоо нөгөө
дээр дооргүй хэвлэл мэдээллийн бүхэл хэрэгслүүдээр амралтыг ярьж байгаа байгалийн баялагийн буруу зохистой хэрэглээ гэдэг зүйлчд яриад үүнээс шалтгаалаад Монгол орны эдийн засаг хэмжээ гэдэл яриад байгаа шүү дээ. Яг үүндээ одоо зарим нэг эдийн засагчид одоо байгалийн баялагийн хараалт бодлоо гэдээ яриад байдаг. Байгалийн баялагийн хараалт гэдэг чинь өөрөө баялагын ямар төрхийг хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм ерөнхийдөө дэлхийн олон улсын жишээнүүдээс харахаар байгалийн баялагтай орнууд хөгжсөн тохиолдол маш олон байгаа. Хөгжөөгөө тохиолдож олон байна. Хөгжөөгөө тохиолдол нь бид нэр сайн мэдж Африкийн орнууд маш хэцүү байдалтай орсон байдаг. Хичнээн газарт орн сайн байгаач одоо газрын тос байгаач ч гэдэм үү те хийн байгалийн гаралтай газ байгаач ч гэсэн тэрний ус хөгжөөгөө байдаг. Жишээ нь хөгжсөн шинэ Австрали байна, Америк байна, Канада байна, Чили, Норвег, Ботсвана гэх маш олон орнууд хөгжсөн байгаа. Тэгэхээр тэдний жишээнээс суралцах юм бол мэдээж улс орн болгон нэг соёлын хувьд, түүхийн хувьд, мөн геополитикийн байшлийн хувьд тусвартай ялгаатай байгаа. Тэгээд суралцлууд бол зөндөө байгаа гэж тийм бодож байна. Одоо нэг та сая дурдж шүү дээ. Айгүй их олон орн ингээ сайн баялагийг зөв зарцуулаад явж байна гэдэг. Тэгвэл зөв зарцуулалтын тэр одоо арга барилын тэр одоо нууц нь юунд байна? Нэг та нэг жишээтэй дурдаад өгвөл одоо жишээлбэл байгалийн баялаггүй мөртлөө байгалийн баялагт орноос илүү өгч байгаа маш олон орн байдаг шүү дээ. Одоо жишээл Япон ч гэдэг юм уу тийм. Тийм баялаггүй орноос өгч байгаа орнууд маш олон ба тийм Сингапур, Япон, Солонгос гээд Азийн орнуудаа л жишээ нь дуртахад маш олон орнууд байна. Тэдний гол хийсэн зүйл нь хэмээл яг далаад гарцтай гэдэг утгаараа бас нэг Монголоос шалгалт давуу тал тэр бол маш том давуу тал. Ялангуяа миний өөрийн хувьд гэх юм бол Монголд байж дараа нь одоо Япон, Америк зэрэг орнуудад ажиллаж байхдаа харсан далаад гарц гэдэг бол ер нь ингээд эдийн засгийг хөгжөөгдөг том давуу тал юм. Гэхдээ далаад гарцгүй ч гэсэн эдийн байгалийн баялагаар хөгжсөн орн байгаа. Тэр нь жишээ дурдах юм бол Ботсвана улс байна. Ботсвана улс нь яг ерөнхийдөө Монголтой маш төстэй landlocked буюу нутгаар хязгаарлагдсан ямар ч далаад гарцгүй тийм орн. Африкийн өмнөөс дөнгөж софт Африк, өмнөд Африкийн дээр байлдаг тийм орн байгаа. Тэгээд тэр орн ойролцоогоор 2 сая хүн амтай. Тэгээд дотоодын нэг хүн доноод дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор одоо нэг 8,000-аас 9,000 доллар хавцаа. Монголоос 2 дахин их болсон байгаа. Тийм Африкийн орн Монголоос баян орн байна гэж ойлгож байна. Тэр орны гол ерөөсө GDP бие дотоодын бүтээгдэхүүний гол төлөвлөгөөр нь болохоор алмазны үйлдвэр байгалийн баялаг байдаг. Тэр орн шил ингээд амжилттай хөгжөөд байгалийн баялагийн curse буюу хараал гэж хэлдэг тэр зүйлээс гарсан орны жишээг байнга яригддаг тийм орн байгаа. Эдгээр тэгэхээр одоо нөгөө Монгол бол одоо ингээд зөвхөн ганцхан одоо юу гэдэг байгалийн баялаг тулгуурлаж байгаа. Монголд ашиглаж болох айгүй олон төрлийн байгалийн баялаг элементүүд их байна тийм ээ. За тэгээд одоо юу гэдгийг одоо хувь хүний нэг одоо боловсролын төвшин ч гэдэг юм уу тийм их зүйлээрээ өндөр мөндөг манайх их ярьж байна. Тэгээ энийгээ зөв одоо тэр таны хэлсэн саний орн шиг яг ижлэхэн Монголтой адилхан юм хоёр зэрэглэлд орн багт нэг нь хөгж чадаад байна шүү дээ. Эдний одоо яг ялгаа цаг нь юу вэ нэ яг бот дээр хэлж өгвөл та. За тийм цагаа цаа одоо Ботсванасынхаа жишээн дээр жоохон ярих юм бол Монголд илүү төхөн болох гэж бодож байна тийм. Ботсванас нь одоо 1000 колоничлагдсан байж байгаад колониос хараад 1950-60 оноос эхлээд өөрийнхөө дөр алмазаа ингэж ухаж гаргаж ирээд тэрийг ашиглаж эхэлсэн. Тэгээд тэрэн дээр л солиорж ер нь хөгжсөн эдийн засаг байгаа. Тэгэхээр тухайн үедээ Ботсванас нэг ашигтай зүйл нь болохоор Английн колони байж гарч ирсэн учраас улс төрийн хувьд нэлээд доктортой тэр нь болохоор ил дод байдлыг маш их хэрхэмлэж тэгж хөгжсөн орн. Тэгээд сүүлийн 50-60 жилд бол байгаагүй дунджаар 5-6-5-аас 7% дунджаар GDP нь өссөн тийм бас байгаа. Тэгэхээр гол төлөвлөгөөч нь болохоор олон судалгаанд гарсан байдаг. Нэг нь болохоор улс төрийн доктортой байдал. Тэгээд ил дод байдлыг илүү сайн хөгжүүлэх гэсэн гэдгээрээ тий. Тэгээд мөн тэрнийхээ хажуугаар хүннийхээ хөгжилд хөрөнгө оруулалт хийсэн мөн дэд бүтцтэй хөрөнгө оруулалт хийсэн гэдэг нь том ингэж тулгуурлаж урт хугацааных нь хөгжилд нөлөөсөн байгаа. Тэгээд одоо нэг жишээн дээр уншиж байсан юм бас сонирхолтой нь болохоор
ерөнхийдөө Африкийн орнууд хоорондоо нэг төрөл бүрийн бүлэгүүд одоо овг аймагуудаар хуваалцсан байдаг шүү дээ. Тэгээд нэг овгийнхан гарч ирэн улс төрд гарч ирэхээр нөгөө овгийнхантайгаа ингэж зөрчилдөөнд ороод тэгээд нөгөө баялагийн төлөө үл ойлголт үсээд буцаагаал нөгөө нэг ингээд төр солигдоод явдаг тийм зүйлд маш их байдаг Африкийн орнууд. Ботсван улсын хувьд бол жишээлбэл ерөнхийлөгч нь нэг овгийн хүн гарч ирээд өөрийнх нь одоо мэдээж авиг болохоор хувийн өмчтэй байсан өөрийнх нь одоо бүсэнтгтэр байсан эрдэс баялагийг хүртэл тэр чигээр нь яг л ил тод байдлаар энэ тэнцвээр ерөөсөө зөвхөн өөрийнхөө тэрний төлөө ашигтай юм хийхгүйгээр яг л байгаа өөрийнх нь яг эцэг дүүрхэн баялагт муугаар нөлөөсөн байх шээ тий. Тэгэхэд яг тэрүүгээр л хийгээд ерөөсөө л бүгд адилхан тийм дүүрэн мөлчтэй тийм шудраг ясыг тогтоож хэцүү учраас ард иргэдээсээ ч юм уу адил итгэл одоо авсан байх шээ тий. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтыг бас сайн татсан. Тэгээ Ботсваны засгийн газрынхаа ер нь бол үнэлгээ нь маш өндөр. Transparency Index гэж бас байдаг. Ил тод байдлын индекс гэж тэр индексээр ч гэсэн Ботсванаас одоо хөгжингөө орнууд Европ болон Америк орнуудтай энэ тэнцвэд тийм индексийн төвшөнд явж байгаа. Тийм олон улсын байгууллагаас хөрөнгө оруулалтыг татчих чадах нь олон улсын банкудаас бас хөрөнгө босч чадах боломж нь илүү байх нь тийм ээ. Тийм гэж ойлгож байна. Тэглэв яах вэ? Таны хэлсэн жишээг яг би бас нэг уншиж ирсэн юм л да. Тэр нэг folk call-ийн адаг төлцөн дээр бөм гэдэг нэг номон дээр Африк орнуудын жишээ дурдахтаа яг тэр овг аймагуудын жишээ дурдсан байсан. Африк хүмүүсийн өөрсдийнх нь ахуй соёлоос шалтгаалаад одоо юу гэдгийг байгалийн баялагтай хандах, ерөнхийдөө эд хөрөнгөд хандах хандлага нь өөрсдийг нь мохоох, өөрсдийг нь тампууруулах тэр шалтгаан болж өгсөн. Мэдээж юунаас гадна маш олон жишээ нөлөөлөх хүчин зүйлс байгаа л байна. За тэр улс тэгвэл үнэхээр одоо тогтвортой ил тод байдлыг одоо сайн ашиглаж тэрийг хэрэгжүүлж чадчих. Ил тод байдал гэдэг бол одоо хэл ахуулаас ангид байх гэдэг маш олон зүйлийг илэрхийлж байна. Харин Монголд тэгвэл одоо энэ таны хэлсэн энэ эрэг жишээнүүд байхгүй болохоор өнөөдөр ингэ хөгжиж чадахгүй нь өөр одоо сөрөгтлийн хуулиар ярил. Одоо би өөр яг хувьд бол тийм маш удаан хугацаанд яг энэ салбарт ясан хүмүүстэй харьцуулахаараа бага туршлагатай байж магадгүй ажилласан хүмүүстэй харьцуулахад гэхдээ өөрийнхөө энэ хязгаарлалт нь бол туршлагаас хараад хэлэх юм бол тийм Монголын гол тэр сөрөг нөлөө нь бол ерөнхийдөө улс төрийн докторгүй адил авилгал хэл ахвал гэж ерөнхийдөө ойлгож байна. Тэр нь бол гол гадаадын хөрөнгө оруулалтыг буруулж байгаа ч гэдэм эдийн засгийн хөгжилд муугаар нөлөөж байгаа тэр зүйл одоо шудлах хэлэхэд тэглэв яах вэ? За товчхон хэлсэндээ баярлалаа. Тэгэхээр та бол одоо хөрөнгө оруулалтын маш том компанид ажиллаж байна. За танай компаниуд одоо улс орон болгонд очиод өөрсдөө ашигтай хэрэгтэй гэсэн салбарт нь хөрөнгө оруулж байна тийм ээ. Тэнд одоо бизнесийг бий болгож байна. Тэнд одоо ажлын байрыг бий болгож байна. Тэнд одоо дэд бүсдийг байгуулж чадчих шүү дээ. Тэгэхээр та өөр ийм компанид ажилладаг хүн. Тэгэхээр Монгол улсад одоо сүүлийн хэдэн жил одоо уул уурхайн салбарууд маш олон удаа гадаадын хөрөнгө оруулалт татах гэж хичээсэн. За татаад амжилттай болоод амжилттай болсон зүйл нь сүүлдээ амжилтгүй болчихлоо гэх мэт олон нийтэд чихэлсэн. Энэ мэт асуудлуудыг би танаас нэг зүйлийг асуусан. Ер нь хөрөнгө оруулалтыг одоо яавал өөрийнхөө үр ашигтай мөртлөө цаад хөрөнгө оруулсан компаниудаас ашигтай байхаар тийм хөрөнгө оруулалтыг татчих чаддаг. Үүнэлт одоо ямар үзүүлэлтүүд байх хэрэгтэй байдаг юм бэ? Юу хийх хэрэгтэй байдаг юм бол энэ тэгэхээр та юу хэлэхгүй. Тэгэхээр сая хэллээ. Ер нь хөрөнгө оруулалт хийж байгаа те хувийн хвшлийн компани ч тийм олон улсын компани зүгээс харах юм бол яагаад хөрөнгө оруулалт хийж байгаа гэхээр за бүр ихнээс нь яриа те. Тэгэх юм бол одоо хөрөнгө оруулалт хийн гэдэг чинь зүгээр мөнгө өгөхийг хөрөнгө оруулалт гэж хэлэхгүй шүү дээ. Хөрөнгө оруулалт гэдэг зүйл маань өөрөө мөнгөө гаргаад тэрнээсээ ашиг олохыг хөрөнгө оруулалт гэж хэлж байгаа те. Тэр бол зүгээр энгийн хэм бүхний ойлгож байгаа асуудал гэж бодож байна. Тэгэхээр гадаадын компани байна уу, гадаадын олон улсын банк байна уу, бид нэр хөрөнгө оруулалт хийж байна гэдэг чинь мөнгө оруулаад буцаад мөнгө ашигтай олно гэж тийм хүлээлт байх учраас тухайн прожект ч юм уу улс оронд хөрөнгө оруулалт хийж байгаа тийм. Тэгэхээр нөгөө талаасаа бас манай компани ганцхан зүйл биш. Ер нь олон улсын компаниудын баримтлалсан зүйл нь host country буюу одоо хөрөнгө оруулж байгаа тэр улсын ч гэсэн бас тэрнээс ашиг олж байж харилцан ашигтай ажиллаж байж тэр прожект буюу төсөл нь амжилттай хэрэгждэг байгаа. Тэгэхээр тэрийг бол байнга баримталдаг байгаа. Тэгэхээр маш энгийн асуудал болж таарна тийм. Тэр
одоо нэг за ярьчаа за 30 жилийн дараа хүртэл мэдээж төсөл ямар нэгэн хөрөнгө оруулалт хийхээр тэр чинь тооцоогоо хийн, эдийн засгийн үзүүлэлтээ гаргана. Тэгээд маш олон зүйл дээр үндэслээд судалгаагаа хийсэн байгаа. Тэгээд тэр судалгаандаа үзсэн нөгөө assumption буюу одоо assumption-ууд нь явж байгаа шүү дээ. Тэр нь ингээд буцаад зөрөөд ирэнгүүт анх бодож ирсэнээс шал өөр юм болов. Тэгээд ингээд хувраад ирэнгүүт чинь ямар нэгэн байдлаар урт хугацаанд ерөөсөө хөрөнгө оруулалт хийх ч юм уу тийм инсентив байхгүй болоод ирж байгаа юм л да. Ер нь хувийн компани байна уу, хувь хүн байна уу, улс байна уу, ер нь адилхан гэж үзэж болно. Тэгэхээр Монголын нөхцөлд маш том сая яг дахиад ярих гэдэг юм л да. Инээс өөр надад одоо яг тийм хэлэхэд хэцүү байгаа нь тэр нь. Тэгэхээр тэр гівэнд өөрчлөгддөг тий. Дөрмөн тодорхой биш байгаа байдал нь аим гадаадын хөрөнгө оруулалт орж маш том хаалт, маш том хаалт. Тэгээд одоо шил өнөөдөр маргааш өчигдөр за тгийгээд ярьж байсан өнөөдөр нөгөөдгөө болчлаа гэж хэлдэг юм. Тэгэхээр одоо хэцүү шүү дээ тий. Хөрөнгө оруулах компаниуд харах юм бол мөн нөгөө талаас нэг бодох зүйл ёстой зүйл нь гэх юм бол гадаадын хөрөнгө оруулалт хийж байгаа гэдэг чинь ерөнхийдөө тухайн хөрөнгө оруулж байгаа банк ч юм уу хувийн хөвшил компаниуд нь гадаадд хийж байгаа гэдэг чинь олон улсын төвшөнд яриагаа хийж байгаа олон улсын төвшөнд хөрөнгө оруулж байгаа компаниуд хүмүүс байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр хинтээ харьцуулах вэ гэхээр Монголын нэг төслийг зөвхөн Монгол дотор нь харьцуулах биш олон улсын хэмжээнд харьцуулж байгаа. Тэгэхээр Монголын нэг төсөл хөрөнгө оруулах уу эсвэл Австралид байгаа нэг төсөл хөрөнгө оруулах уу гэж тэгж харьцуулж байгаа учраас Монголда зөвхөн баялагтай болохоор бид нэр заавал хөрөнгө оруулна гэж тэгж болохгүй. Тийм шүү дээ. Монгол Дэлхий амар өргөн тэнцээ маш олон боломжууд байгаа. Сонголтууд байна. Тэр мөнгөтэй хөрөнгөтэй хүмүүс чинь тэр бүх сонголтуудыг харж ээж өөртөө хамгийн ашигтай мөн нөгөө нэг төсөлдөө буюу тэр тухайн орнд нь ашигтай гэсэн хоорондоо харилцааштай тэр төсөл дээр л хөрөнгө оруулна. Тийм болохоор бидний бас нэг зөв ойлгох ёстой юм. Зөвхөн Монгол ганцаархнаа эрдэс баялагтай орн биш ээ. Маш олон орнууд байгаа гэдэг өөртөө бас сайн ойлгох хэрэгтэй байна. Ерөнхийдөө бол хөгжсөн улс орнуудын жишгийг бол татуулгалаа. Харин хөгжихгүй байгаа шалтгаан бол одоо улс төрийн докторгүй байдал. Бид нэр өөрсдөө маш тодорхой бос байгаа. Бүх зүйлдээ тодорхой бос байгаа нь одоо гадаадын хөрөнгө оруулагч нарт бас тэгээд гадаадын хөрөнгө оруулагчдыг маш ихээр хардах. Тэр нөгөө нэг одоо юу гэдгийг нэг тийм хардах хардлага нэгсээд ч юм уу итгэхгүй байх ч юм уу тиймэрхүү хандлагууд зүрх хандлагууд нь одоо монголчуудад нийтлэг илүү давмгаалж байгаа учраас гадаадын хөрөнгө оруулалтыг зогсоогоод байна. Дэлхийд байна гэсэн ийм их хандлага яригдж байна. Ерөнхийдөө ч ийм их хандлагыг хийлжсэн энэ бас үнэн болов гэж бодож байна. Нэг судалгаа байсан л да 2008 оноос 2012 оноос 2014 оны хооронд гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх тэр нэг гэрээ хэлцээрүүдийн 40-оос 50% хүртэл одоо буурсан. Яагаад буурсан бэ гэсэн сүүлийн 4-өөс 8 жилийн дундаж одоо эдийн засгийн төр засгийн одоо доктортой байдлыг авч үзээд Монгол улс төр засгийн хамгийн докторгүй улс орнууд айгүй өндөр зогсож байна. Одоо хууль нь айгүй хурдан хугацаанд өөрчлөгддөг парламент докторгүй учраас гадаадын хөрөнгө оруулалтууд ямар нэгэн байдлаар эрсдэлүүлэх нэгссэн учраас одоо манай Монголд одоо ирж хөрөнгө оруулах бизнесийн сонирхолтой хүмүүс сонирхол нь буурсан гэсэн нэг тийм судалгаа байсан. Тэгэхээр бид нар одоо энэ бол зөвхөн нэг гадаад байгаа нэг мөнгөтэй хүний ч юм асуудал биш энэ зөвхөн монголчуудын өөрсдийн дотоод асуудал болж байна тийм ээ. Тэгэхээр энийгээ бид засах хэрэгтэй байна гэдгийг тайлбарлаа. Тэгэхээр байгалийн баялагтай улс орнууд л одоо ингээд ерөнхийдөө бол байгалийн баялагтай гэхээр л одоо юу гэдгийг өнөөдөр байгалийн баялагтай гэдгийг мэдж маргааш хөгжинэ гэдэг бол биш. Байгалийн баялагын өөрөө маш их хугацаа шаарддаг, маш их хөрөнгө оруулалтыг шаарддаг. Нэг бас нэг төвчээр, нэг бас маш их хөдөлмөр шаардж үр дүнгүй өгдөг ийм салбар. Байгалийн баялаггүй улс орнууд ягаад тэгэхээр ийм зүйлийг хүлээлтгүй өөрсдөө байгаа боломжийг бүрэн дүрэн ашиглаж чаддаг учраас илүү дөрвөн журхаа хөгждөг гэж бас нэг хүн хэлсэн байсан. Энэ бас оновчтой юм байна. Бид нар байгалийн баялагаа та тулгуурлахгүйгээр байгалийн баялаггүй юм шиг өөрсдөө бодсдог гэж хөгжих тэр боломж байна. Тэгвэл бид нарт юугаа
илүү юу барьж байгаа илүү хөгжих вэ? Та энэ тал дээр юу гэж бодож байна? Байгалийн баялагаа хөгжих мэдэрч боломж байгаа гэж бодож байна. За. Цаашдаа ч гэсэн байгалийн баялагийн ерөнхийдөө хэрэгцээ дэлхийн даяар ч гэсэн буур хандлагатайгаа технологийн салбарлал нэлийн хөрөнгө цаашдаа илүү хүчтэй хөгжих болов гэж би одоо бодож байгаа. Тэгэхээр одоо өсрөнгөө хүчж байгаа ч юм уу цаашдаа одоо хөгжингөө орнуудын жишээнүүд дээр бид нэрс толгуурлаад явбал эдийн засгийн хувьд бол бид нар ингэж өсрэлтэйгээр хөгжих бид нарт бол маш олон боломж байна. Одоо Америк, Япон ч гэдэг юм уу те Европ орнуудыг харахад технологийн салбарлалгаа маш хөрөнгө оруулалт хийж байна. Цаашдаа бас тэр салбар нь ч гэсэн хөгжих болов гэж бодож байна. Тэгэхээр Монгол хүмүүсийн хувьд ч гэсэн мөн адил хэрэв байгалийн баялаг байхгүй байсан бол хүн капитал буюу хүндээ хөрөнгө оруулалт хийж боловсролтой хөрөнгө оруулалт хийснээр тухайд байгалийн баялаг байхгүй ч гэсэн хөгжих бүрэн боломжтой гэж бодож байна. Саяхан бас нэг засгийн газараас хөтөлбөр гаргасан шүү дээ те. Оюутнуудыг нэг тэтгэлэгтэйгээр гадаадад сургах те. Тэр бол миний бодлоор засгийн газрын хувьд гаргасан, ойрын үед гаргасан хамгийн зөв шийдлээсэн гэж би эдийн засгийн хүний хувьд бодож байгаа. Гэтэл саяхан болцсон юм шиг байлээ. Сураг сонсоход ганц сүүлийн 10-аад жил гаргасан ганц зөв шийдвэрээ тэгээ болцсон маш харамсалтай байгаа. Уг нь тэр бол бидний хувьд маш том боломж байсан байх гэж байна. Тэрийг буцаагаад одоо сэргээгээсэй гэж бас хувийн хувьд бас бодож байгаа. Сурч мэдих, таньж мэдих. Гадаадын одоо өндөр технологи суралцах ганц боломж гадаад суралцах байсан шүү дээ. Мөн бас дотоодынхоо сургуулиудаа ч гэдэг юм тий сайн хөрөнгө оруулалт, сайн боловсон гэж юм бэл. Тэр салбарыг бас илүү хөгжүүлээсэй гэж бас бодож байгаа. Түрүүнд хэлжсэн одоо эдийн засгийн онолоор төгссөн гэж тий мастерын дэрийг хамгаалсан гэж тэнцээ эдийн засгийн онол дээр одоо гардаг зүйл нь болохоор эдийн засгийг яаж хөгжүүлдэг вэ гэхээр ерөөсөө бодит капитал буюу одоо бидний мэдэх одоо ширээ сандалч гэдэг юм уу тий машин төхөөрөмж байна. Дөрөвт нь болохоор хүн капитал гэж байгаа. Ийм хоёр зүйл байж л ерөнхийдөө ямар нэгэн бүтээгдэхүүн бүтээгддэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр бодит капитал нь ерөнхийдөө фиксд буюу тодорхой хэмжээнд ингээд тогтсон зүйлүүд цаашдаа өсөх боломжтой зүйл нь хүн капитал гэдэг. Тэгэхээр хүн капиталыг хэр зэрэг илүү сайн хөгжүүлж чадхаасаа хамаарат эдийн засгийн цаашдаа одоо эдийн засгийн хөгжил нь хурдтай явах уу, доктортой цаашдаа явах гэдэг нь бас шалтгаалдаг тийм том зүйл байна. Ерөнхийдөө ингээд өргөн утгаар ярих юм бол тийм хоёр зүйлээр эдийн засаг маань хөгждөг байгаа. Тэгэхээр бид нарт одоо хамгийн түрүүнд одоо ер нь ямар ч зүйлийн эхлэл нь ямар ч зүйлийг одоо үндсийг тавих нь одоо хүн шүү дээ. Бид нар л одоо өөрсдөө бүх зүйлийг бүтээж шүү. Тэгэхээр өөрсдөө хөгжих тодорхойлог гэвэл бид нар одоо өөрсдөө маш сайн боловсрол эзэмших олон талаар суралцах тэр боломжийг нээж өгөх нь байна. Түүнийхээ дараа бид нар одоо уул уурхай түшиглсэн эдийн засаг ч юм уу, технологи түшиглсэн эдийн засаг ч юм тэр бүхнийг бүтээх боломж нь илүү орхон болж өгөх нь байна. Тэгэхээр та түрүү хэллээ шүү. Одоо дэлхийд төрчтэй одоо байгалийн баялагийн ирэх багасаад технологийн хөгжилд хамгаалсан тийм одоо цаг үеэр шилжиж байна гэж энийг би бас танаас илүү тодруулах гэсэн. Одоо сүүлийн 10 жилд одоо технологийн маш өндөр хөгжлүүд одоо өдрөөр хэмжигдэхгүйгээр одоо шинэ нийтэд гарч ирж байна шүү дээ. Америк, Япон дэлхийн том тэргүүлэгч гүрнүүд одоо технологиг ямар өндөрөөр ямар дээд зэрэг ашиглаж байна юм. Одоо бензин түлшний шаардлагагүй машин явдаг болох нь хүн жил одох шаардлагагүйгээр машин өөрөө явдаг болох нь нүүрс хэрэглэхгүйгээр одоо эрчим хүчээ хангадаг боллоо. Энэ мэтчлэн одоо маш олон одоо хүний хөдөлмөрийг одоо хөнгөвчлсөн одоо түүхий ч юм уу байгалийн баялагийг одоо байгалагийг одоо хайрлсан ийм технологи зүйлс эдийн засгаар шилжлээ. Харин гэтэл Монгол улс маань одоо одоогоороо ч юм уу одоо дэлхийн одоо энэ том нийтэд гараад байхад зөвхөн одоо уул уурхайгаа яриад уул уурхай хөгжлөөгөө яриад л ингээд суугаадах нь бас зөв үү буруу юу те энэ тал дээр бас одоо бид нэлээд бодох хэрэгтэй болж байгаа шиг байна. Нэгэн л байгаа зүйлийг байхгүй гэж болохгүйгээс хойш одоо биднэрт байгаа энэ боломжоо бидний газар дээр байгаа энэ баялагийг ашиглахаас арга зам байхгүй гэдгийг хүлэмжшэрсэн. Ашиглахтаа хэрхэн яаж зөв ашиглах вэ? Одоо бид нар зөв ашиглахын тулд одоо улс төрийн доктортой байдлаас гадна боловсон сууцны шаардлага хэрэгтэй байна уу? Тоног хөрөмж хэрэгтэй байна уу? Эсвэл үнэхээр одоо урт хугацааны хөрөнгө оруулалт хэрэгтэй байна уу? Урт хугацааны хөрөнгө оруулалтыг яаж татах вэ? Нэгэнтээ олцсон баялаг монголчууд олдцсон учраас ер нь бол маш азтай. Тийм азтай тэрүүгээ ашиглах хэрэгтэй. Ер нь байхгүй байсан ч гэсэн цаашдаа хөгжих байсан. Тэр замаараа ер нь цаашдаа явах хэрэгтэй л дээ. Тэгэхээр баялаг олдцсон учраас тэрнийг бид нар давуу талыг олгож байгаа, хөшөөрөг болж өгч чадж байна гэсэн. Түүнийг ашиглаад бодлоо энэ цаашдаа явах хэрэгтэй. Тэгтээ энэ дахиад нэг зүйлийг маш сайн бид нар өөрсдөө ухаж бодлох ёстой.
байгалийн баялаг гэдэг маань өөрсдөө хязгаарлагдмал зүйл 20-30 жилийн дараа ч юм уу те ямар тооцоо хийхээсээ шалтгаалаад за хоёулаа жоохон урт хугацааны баялагтай байж болно дуусах зүйл гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэрний жишээлбэл Европын Норвеги улс тэр жишээг маш сайн одоо ойлгож өөрсдөө анханасаа байгалийн баялагын 1970-аад оны үед том газрын тосны нөөц баялагч олцсон байгаа. Тэр одоо 60-аад оны үед нэгдсэн тосоо 70-аад оны 60-аад оны дундуураас эхлээд олборлож эхлээд тийм хэмжээний нөөцтэй гэдгийг хүртэл өөрсдөө мэдэн тэ. Норвегийн залгуучуудтай би өөрөө бас ингээд найзууд бас байгаа аяллаар явж байхад ч юм уу сонир сэтгүүл уншиж байхад тэр өөрсдөө мэдсэн одоо Норвегийн залгуучууд өөрсдөө хэлдэг юм байна. Бидний баялаг дууснаа. Бид нар дандаа энийг ашиглахгүй ээж аав маань харин амар сайн өвөө эмээ маань тэ тэрийг мэдсэн учраас тэрийг хадгалсаар ирсэн гэж байгаа. Тэгэхээр бид нар Норвегийн жишээнээс харахад бид нар юу хийсэн бэ гэхээр тэр байгалийн баялагаас олсон зардлыг шууд ингээд олсныхаа ярээр зарцуулаад байх биш. Тэрийг хадгаламж болгоод wealth fund гэж байдаг шүү дээ тий. Sovereign wealth fund гэж байдаг. Нөөцлөд байдаг. Санд хоримтлуулсан байгаа. Тэр хоримтлуулсан мөнгөө хэрхэн зарцуулах вэ гэдэг нь болохоор засгийн газартай аль болох хамааралгүй байдлаар тэрийг шийдэж өгсөн байгаа. Тэгэхээр засгийн газрын өөрийнхөө төсвийг яаж зохицуулах вэ гэхээр хинэн одоо газрын тосны үн өндөрт хадаад тий энэ жилийн орлого маш өндөр болсон байна. Тэд нар юус хамаарахгүй тусгай төсөөл яг л ингээд тогтсон хэмжээнд барайл бидний энийг зарцуулсан гэсэн бол энэ хэмжээгээр зарцуулах жишээ тий яг харахгүй одоо төсөв нь алдагдaltaж гардаг ч гэдэг юм уу тий тэр үедээ тэр фандаасаа 3% хүртэлхийг авах тийм зөвшөөрөл эрэхтэй. Засгийн газар нөхөр эрэхтэй тэрнээс цааш ирэх байхгүй. Тэрнээс их зарцуулах болох юм бол одоо жишээлбэл тусгай санал авдаг ч гэдэг юм. Тийм байдлаар шийдэж өгсөн байх жишээ тийм. Тэгэхээр одоогийн байдлаар Норвегийн тэр баялагын тэр фонд гэж ярьдаг Sovereign Wealth Fund нь болохоор дэлхийн хамгийн том фонд болсон байгаа. Газрын тосны баялагаас гаргасан тийм фонд одоогийн байдлаар 800 биллион буюу тэрбум долларын тийм фонд байгаа. Сан бий болгосон. Тэгэхээр саяхан газрын тосны юун маань 110 хэдтэй байж байгаа. Сүүлийн хэдэн жил одоо 52 ч юм уу 40 доллар баррел нь болтлоо тийм хэмжээгээр буурсан байна шүү дээ тий. Тэгэхээр Норвегийн засгийн газар маш хүндрэлтэй байдалд орж байгаа боловч анханасаа засгийн газар ихаан зарцуулалтыг тооцохдоо газрын тосны үнээс хамааралгүйгээр тооцоод өгсөн учраас тэдний хувьд тэр өөрсдөө тийм савлгаатай зах зээлд бол нэг нөлөө үзүүлэхгүйгээр улсын доктортой хөгжөөд явсан байх ч тийм. Одоо эрсдлийг урьдчилж маш сайн харсаана гэсэн үг. Тэрэн зориул өөрсдөө бэлдсэн гэсэн үг тийм ээ. Тэгэхээр одоо тэр фанда яаж зөв ашигтай одоо цаашдаа ямар бодлого баримталж байна вэ гэхээр саяхан бас Норвегийн тэр засгийн газрын сайдынх нь бас ярилцлагыг сонсч байсан. Өөрсдөө мэдж байгаа одоо хэдэн жилийн нөөцтэй байгаа. Тэгээд мөн ямар салбарт л цаашдаа хөрөнгө оруулах вэ гэдгийг хүмүүс одооноос эхлээд soft landing гэж ярьдаг. Газрын тосныхын нөөц нь буурахад яаж зөөлөн газардах вэ гэж тэр салбар руугаа одоо хөрөнгө оруулалтаа хийж байгаа гэж. Ялангуяа технологийн салбарууд байна, startup entrepreneur салбарууд байна. Цаашдаа дэлхийн одоо хөгжилд ямар хуу байдлаар өөрсдөө тодорхойлох вэ гэдгийг одооноос эхлээд аль ингээд шийдээд явцсан байх жишээтэй. Тэр их хугацаанд одоо газрын тосных нөөц нь дуусах хугацаанд одоо хүртэл хоримтлалаа ашиглаад ингээд зөөлөн байдлаар газардаад явна гэсэн. Тэр нь одоо 10-аас 20 жилийн хугацаанд ч байдаг юм тий. Түүндээ ашиглаад ингээд залуучуудаа бэлтгээд явна гэдгийг альтгийн бэлтгэсэн байх жишээтэй. Мөн залуучууд нь маш боловсрол өндөртэй гэдэг нь бол хувийн шинээс хүртэл би өөрөө мэдэрсэн тийм зүйл байгаа. Одоо ямар нэгэн investment bank ч юм уу тиймэрхүү мөнгө хүссэн салбарт явахаасаа илүү инженер гэсэн ч юм уу те бодит зүйлийг бүтээх тийм салбар руу хүмүүсний илүү хөгжсөн тийм улсын нэг жишээ байгаа. Тэгэхээр сая хэлсэн эдийн одоо газрын баялаг гэдэг маань зах зээл гаргаж зарж байгаа гэдэг чинь цаана маркет дээр үнэн ингээд зохицуулагдж байгаа зүйл шүү дээ тий. Тэгэхээр жил болгон орж ирж байгаа орлого маань төрөл бүр байна. Тухайн жилийнхаа маркет дээр байгаа үнээс хамаараа тий. Одоо саяхан жишээ харахад засгийн үн яаж газар бодлоо авах онж байна. Нүүрсний үн хэрхэн доошлж байна. Тэгсэн чинь жоохон засгийн газар маань тэрийг тэр савлгаатай рискийг одоо негатив рискийг хараагүй харсан байх л та. Гэтэл тэрнийг хэр зэрэг бафертай авч явсан юм бэ гэдэг нь бол
миний бодлоо жоох хэрэгэлтэйтэй тэрэн дээр асуулт асуумаар байгаа тиймэрхүү жишээлүүд ийм байх жишээтэй энэс суралцах хэрэгтэй болов. Та өнөхөр чухал юм хэлж байна л да. Монголчууд одоо энэ нэг урьдчилан харж эрсдлийг урьдчилан хараад түүнд бэлтгэх тийм ээ. Одоо ирэх үеийн эрсдлийг одоо бууруулж одоо таны ихээр зөөлөн газардах гэдэг тэр арга техник барил тэр боловсрол их дутагдж байгаа шиг байна. Тэгээ та түрүү хэлдээ шүү дээ Монголын сайн нөгөө засгийн өнөөс нь асар огцон мөнхөд одоо Монголын засгийн газар одоо олон нийт мэдээлэл хийжсэн л да. Одоо хямрал болоод дээрээс нь ингээд юмны үн ингээд Дэлхий зах зээлийн асар хүчтэй унс нь одоо Монгол улсын засгийн газар болоод эдийн засгийн хүчтэй нөлөөлөл үзүүллээ гэд. Энэ бол зүгээр яг үнэндээ одоо юу гэдгийг одоо ингээд шуудхан хэлээд зүгээр яг үнэндээ боловсралгүй хүмүүсийн нүдийг хурж хийг нь одоо тахилж байгаа юм шиг ийм л зүйл болсон. Тэгэхээр одоо ямар нэгэн бүх хэдэн засгийн газар одоо дэлхийн нийтийн хэмжээнд ил тод байдаг иймэрхүү үнийн уналт өсөлтийг одоо харахгүй анзаарахгүйгээр байна гэж бол байхгүй л бах тийм ээ. Чи бүгд улсын засгийн газар олон улсын байгууллагуудад судлаач тэмдэгтэр ажиллаж байгаа шүү дээ. Гэх мэтлэн тэгэхээр одоо би яхад энийг хэлж яах вэ зөв ерөнхийдөө бол иргэдэнч тэр төр урьж байгаа хүмүүс нь тэр өөрсдөө маш боловсралтай байх хэрэгтэй юм байна. Тийм ээ. Тэгжиж л бид нар одоо хөгжих юм байна л гэдэг агуулга хэллээ. Дээрээс нь бид нар ямар ч тохиолдолд одоо уршилж харах, төлөвлөх, улсынхаа хөгжлийг одоо маш олон жилээр нь төлөвлөж тийм ээ маш олон жилийн хугацаанд одоо маш олон эрдэмтэн мэдээлэлтэй хүмүүс цуглуулж төлөвлөж харж байж бич тэмдэглэдэг л тийм төвлөлцөөд дутагдж байна гэж болголаа. За тэгэхээр маш сонирхолтой жишээг маш хэрэгтэй зүйлийг ярьж өгсөн юм маш баярлалаа. Би бас таныг бодж л байсан л да. Ерөнхийдөө та бол түрүүн хэлсэн шүү дээ одоо технологийн хөгжил, хүний хөгжилд амгаалж юм. Дэлхий бол одоо ингэ технологийн хөгжил, хүний хөгжил тулгуурлаж эдийн засгийн маш олон жилийн дээр доктортой эдийн засгийг бий болгох нь гэдээ ярьж лээ. Энэ дээр би бас нэг зүйлийг асуусан. Та одоо өөрөө ингэ дэлхийн маш том компанид корпорацийн ажиллаж байна. Магадгүй таны ажилладаг компани ажлын арга барил, таны орчин нөхцөл одоо юу гэдэг юм маш сонирхолтой маш өөр байгаа болов гэж байна. Магадгүй танай компани 40-50 жилийн алсын хараач гэдэг юм уу? Тэр зүйл нь юу байдаг болоо? Хуваалцвал. Ерөнхийдөө хувийн одоо манай компани жишээлбэл одоо хувьцаанд борлогддог өөрөөр хэлбэл public company шүү дээ тийм болохоор бүх зүйл нь ил тод байдаг. Тэгэхээр компани эзэмшигчд нь хэн байна вэ гэхээр хувьцаа эзэмшигчд байгаа. Тэгэхээр ерөөсөө хувийн компани хувьцаа эзэмшигчд эзэн болдог тийм компани зорилго нь бол ерөөхдөө ойлгомжтой ашиг болох байгаа тийм. Тэгэхээр цаашдаа компани ямар 40-50 жилийн дараа ямар байх вэ гэдэг нь бол тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад өөр байна. Ашиг олох салбарт нь гээд хөрөх шалгууртай байх хэрэгтэй гэдэг нь бол ямар ч компани хувьд адилхан байх. Жохон том picture яриад одоо том зураг харах юм бол мэдээж байгалийн баялаг гэдэг манай компани хувьд ч гэсэн нэлийн том байр суурийг эзэлдэг том ашиг олдог салбарын нэг байгаа. Түүнээс гадна манай компани сүүлийн үед мэдлийн хүч оруулж байгаа нь болохоор байгалийн баялагийн биш салбарууд руу маш их хүч оруулж байгаа. Тухайлбал эмнэлэг цаашдаа дэлхийн хөгжилд одоо нэмэр болох эмнэлгийн зүйн салбар мөн хүнс хөдөө аж ахуйн салбар мөн IT технологийн салбарт маш хүчтэйгээр хөрөнгө оруулахаар тийм төлөвлөсөн нийт цаашдаа 10 жилийнхаа төлөвлөгөөг ерөнхийдөө тиймэрхүү байдлаар гаргаж явж байгаа. Хүнс хөдөө аж ахуйн салбар яагаад чухал байна гэхээр цаашдаа дэлхийн маань хүмүүс нь хүн амын өсөх хандлага нь угаас тодорхой байгаа. Түүн дээр яагаад мэдээж хамгийн энгийн зүйл хүн хоол идэх шаардлагатай. Тэрний хөрөлцөөтэй үгүй юу гэдэг нь бас бидний нэг асуудал байгаа шүү дээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас ч ихсэн гарч байгаа дэлхийн асуудал. Тэр салбарлаа бас хүчтэй одоо хөрөнгө оруулалтаа хийж явж байгаа юм байгаа. Тэгэхээр маш олон зүйлийг бас харах хэрэгтэй. Зөвхөн баялагын маань нэг тийм ямар нэгэн юмны төлхөр болж Тэгэлгүй яг Монгол улсын засгийн газар сүүлд нэг тогтоол гаргасан. Тэр тогтоол нь юу байсан бэхээр одоо хөдөө аж ахуйд тулгуурсан эдийн засгийн хөгжлийг бий болгоно гэсэн нэг тийм
зүйлөө би уншиж ирсэн юм. Тэрийг уншаад би бас хувь иргэний хувьд их баярлж байсан. Энэ бол одоо манай хамгийн хурднаар хамгийн ойрхоноор эдийн засгаа босгох боломжтой тэр салбарны харахгүй юм. Тийм ээ. Тэгэхээр энийгээ бас бид нар дор бүрийн салбарт ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн сэтгэл зүрхээ гаргаад сайн ажиллах юм бол эдийн засгт оролцох айгүй том хувь нэмэр болох болов гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр та бүхэн бас ерөнхийдөө маш том сэдвийг жижиг зүйл нь орохгүйгээр ерөнхийд нь ярьж хөөрлөлөө. Тэгээд та бол одоо ингээд энэ компанид ажиллаж байгаа юм чинь энэ компаниа дамжуулаад ч юм уу хувь нэр дамжуулаад ч юм уу компанийнхаа ажлаар Монголд ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт татах ч юм уу Монгол улсын хөгжил дэвшил нэмэртэй зүйл хийх тийм санаачлаг цаашдаа таны төлөвлөгөөнд бий юу? Мэдээж Монгол хүмүүс учраас тий сурсан мэдснээ Монголдо зориулъя, нэг хэрэгжүүлэх гэсэн бодлого бас төлөвлөгөө байгаа. Гэтэ цаг хугацааны үед хизээ гэдэг нь бас мэдгүй байна. Компани ашиглаад ч юм уу тий ашиглаад гэж хэлгээд явах юм болооч тий ямар нэгэн байдлаар мэдээж дотроо компани дотроо промот хийхийг боддог Монголын хөгжилд хэрэгтэй тэр салбарууд руу татан оролцохыг бодож байгаа. Гэхдээ мэдээж сая хэлсэнчлэн энэ болохоор public traded company тийм болохоор учраас тэр болгон тийм хүссэн зүйлээр байхгүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар боломж авах юм бол мэдээж тий Монголын хөгжил хэрэгтэй зүйлийг хийхийг төлөвлөгөөтэй хүсэж байгаа. За маш их баярлалаа. Өнөөдөр бас хүрэлцэн эрсдэлд оролцож өөрийнхөө үзэл бодлыг уншиж мэдсэн зүйлээ бас бусдад хуваалцсан маш их баярлалаа. Ер нь та энэ компанид цаашдаа хэр удаа ажиллах вэ? Одоо Монголд орж ажиллах сонирхолтой, энэ одоо дэлхийд дахины том компанид ажиллаад явах сонирхолтой юу? Одоогийн байдлаар яг шийдсэн юм алга байна. Гэхдээ компани дотор ажиллаж байгаа юмуд нь function гэж хэлдэг. Функцэд нэлээд сонирхолтой юм хийгдэж байгаа. Өмнө би Латин Америкт хөрөнгө оруулалтыг хариуцж байсан. Мөн Америк төвийн хөрөнгө оруулалтыг хариуцж байсан. Одоо цаашдаа Австрали төвийн хөрөнгө оруулалтыг бас хариуцах ажиллаж байгаа. Тэгэхээр эндээс бол маш том одоо туршлага хөрвүүлж чадах байхаа гэж бодож байна тий. Монголд хэрэгтэй зүйлийг авах гэж бодож байгаа учраас бас нэг тодорхой хугацаанд ажиллах байх болов уу гэж. Би бас нэг зүйлийг асуухаа мартчихж ерөнхийдөө дэлхийн том хөрөнгө оруулалтын компаниуд хөрөнгө оруулах газар сонгохдоо юуг нь онцлж чухалж авч үздэг юм бэ? Одоо геополитикийн байршил чухал байгаа, хүн амын тоо одоо тэгэл олон шалтгаалж байгаа зүйлс байгаа шүү дээ. Та энийг дурдахгүй юу? Ерөөдөө feasibility study буюу нэг эдийн засгийн үр ашигын тооцоо байгаа шүү дээ тий. Тэрийг л ерөнхийдөө хийж байгаа. Ямар ч зүйл хөрөнгө оруулах тохиолдолд тэгээд хамгийн ихний тэр зүйлийг ярихаас өмнө хамгийн ихний тавигдах асуудал нь болохоор хууль тогтоомжинд хэр зэрэг тогтвортой байна. Бидний дуурах хугацааны хөрөнгө оруулалт хийж байгаа учраас тэр зүйлээ цаашдаа гаргаж авч болох уу? Мөн neighboring countries буюу ойр хавийн хөрш орнуудаа тий infrastructure дэд бүтц нь хэр зэрэг хөгжсөн байна зэрэг зүйлүүдийг бас харж болно. Мөн эдийн засгийн хувьд одоо хөрөнгө оруулалт хийж байгаа учраас баялагын ханшин савлгаан хэр зэрэг байна. Мөн тухайн орны боловсон хүч нь хэр зэрэг байна гэх юм уу тий. Тэр зүйл дээж нөлөөлж байгаа. Ер нь шоудхан хэлгээд бол тэр урт хугацаанд хөрөнгө оруулалт хийж байгаа хэрэг компани ах юм бол урт хугацаанд хэр зэрэг тогтвортой байх вэ гэдгийг маш сайн харах тийм зүйл болно. Хэрвээ богино хугацаанд хөрөнгө оруулаад буцаад гардаг компаниуд бас байгаа шүү дээ тий. Тэр компани болгоны стратеги нь өөр. Тим компани хувьд байх юм бол одоо 2 жилийн дотор тогтвортой байх юм бол тэмцээний хөрөнгө оруулалт хийд буцаад гарна гэсэн үг. Тэгэхээр компани болгоны стратеги таарсан тэр зүйлээ шалгуураараа хөрөнгө оруулалтынхаа компани юу тэр төслөө сонгож авч байгаа. За баярлалаа танд. Өнөөдөр бас шинэ оны анхны зочин боловсруулалтанд оролцсон. Танд амжилт баярлалаа. Тэгээд таны цаашдын ажилтны амжилт хүсье. Зорилгоо биелүүлэх болтугай. Амжилт хүсье баярлалаа. Баярлалаа.